Та нар мэдээж аймшгийн юманд маш их дуртай юм байна, тийм үү? Би та нарыг яг үнэндээ аймшгийн юм аль эсвэл аймшгийн тоглоом дуртай юм байх гэсэн чинь та нар намайг зүгээр л нэг reaction хийсэн чинь тэр баахан үзээд эхэлсэн байна. За, тийм учраас бөөнөрөө дахин нэг reaction хийнэ. Тэр нь ямар reaction бэ гэхээр 10 to 12 Sentence Horror Stories Animated буюу 10 12 өгүүлбэртэй аймшгийн түүхүүд гэсэн тийм юу үзэж байна. Animation. За, тэгээд бөөнөрөө үзэцгээе. X-Men cartoons. Let's read гэнэ. Number one. Тэр нэгдэх нь. I was having a pleasant dream when what sounded like hammering woke me. After that, I could barely hear the muffled sound of dirt covering the carpet over my own screen. Number Йоо! Юу вэ? Йоо, fuck! What the fuck? Хоёр өгүүлбэртэй түүх гэдэг чинь ийм аймар юм уу? Би нэг алх нүдэх чимээгээр би сэрсэн юм. Гэтэл миний хүрээлцийн юмны дээрээс шороо асгаж байгааг би хоёр чихээрээ сонсов. Гээл дуусчих. Эвгүй гөлөг яадаг. Two. I woke up to hear knocking on glass. За. At first, I thought it was the window, until I heard it come from the mirror again. Яа. Number three. Йоо, ичхэнэ ямар аймар animation хийдэг хар гүлэг юм чинь. Би нэгэн <coughs> oh fuck. Би юм тогшиж байгаа чимээг би сонссон юм. Эхэндээ би цонх гэж бодсон. Тэгээ дахиад сонссон чинь толь байсан гэнэ. Яа. Яа, fuck. There was a picture in my phone of me sleeping. За. Би миний унтж байгаа зураг утсан дээр байсан. Би ганцаараа амьдардаг гэнэ. Яа, юу вэ? Яа. Number four. За, дөрөв дэх нь. My wife woke me up last night to tell me there was an intruder in our house. За. She was murdered by an intruder 2 years ago. Юу? Ингэнэ. Ингэнэ guys, ингэнэ. Ингэнэ. Манай эх өнгөрсөн шөнө манай эхнэр манай гэрт тань хүн ороод ирсэн байна гэж хэлэв. Гэхдээ манай эхнэр 2 жилийн өмнө тэр хүнд алуулсан гэнэ. Яа! Нохоо. I never go to sleep, За, би хэзээ ч унтдаггүй. but I keep waking up. Гэхдээ би сэрүүн л байдаг гэнэ. Юу гэсэн үг вэ? Алуурчин юм байх даа. Яа, ундаа авах та. За, The 6. last thing I saw was my alarm clock flashing 12:07 За. before she pushed her long, rotting nails through my chest, her other hand muffling my screams. I sat bolt upright, relieved it was only a dream. But as I saw my alarm clock read 12:06, I heard my closet door creak open. Number seven. Яа! Ингэнэ! Ингэнэ guys, ингэнэ. Шөнийн 12 цаг 7 минут болж байхад нэгэн муухай эмэгтэй муухай урт хумсаараа миний цээж рүү дүрсэн. Гэхдээ тэр азаар зүүд байж таарад цаг руугаа харсан чинь 12 цаг 6 минут болж байсан гэнэ. Гэтэл миний шүүгээний хаалга муухай онгойж байгаа нь сонсогдсон гэнэ. Fuck. Гүлэг. There's nothing like the laughter of a baby. За, хүүхдийн Unless it's 1 a.m. and you're home alone. Number eight. Яа, ингэнэ. Хүүхдийн инээ ч сайхан юм байхгүй. Гэхдээ шөнийн 1 цаг болж байхад чамайг ганцаараа байвал яах вэ? За, 8 дахь. I begin tucking him into bed, За. and he tells me, "Daddy, check for monsters under Тэр my хүүхэд нь bed." аавдаа хэлсэн гэнэ. I look underneath for his amusement and see him, another him, under the bed, staring back at me, quivering and whispering,. Daddy, there's somebody on my bed. Нэг Рашишаг хийсэн гэж ингэнэ. Ингэнэ guys. Аа нөө нэг яг аав нь хүүгээ орондоо оруулж байгаад хүүхэд нь хэлсэн гинэ: "Ааваа, миний орон доор мангас байна уу үгүй шалгаад өгөөч" гээд аав нь доошоо нь харсан чинь нөө доор нь хүүхэд нь дахиад шивнэсэн: "Ааваа, ааваа, миний дээр ямар нэг юм бэ" гэж хэлээд тэгсэн чинь дээд мангас байж таардаг ш. I always thought my cat had a staring problem. She always seemed fixated on my face. Until one day, when I realized that she was always looking just behind me. Ингэнэ. Ингэнэ. Би муураа ямар нэгэн асуудалтай л гэж боддог гэсэн. Гэтэ сайн харсан чинь тэр миний дандаа нүүр лүү шилждэг гэсэн. Гэтэл үгүй, миний ард байдаг зүйл зүр шилждэг гэсэн гинэ. Одоо 9 10 уу? Number 10. А 10. Sarah! A girl heard her mom yell her name from downstairs. За, доороос ээж нь хүүхдийнхээ нэрийг дуудсан гинэ. Started to head down. Тэр тэгээ доош нөө тэгээд As she толгой got to the зугууллаа. stairs, her mom pulled her Тэгээд ээж нь дээрээс нь хажуус нь өөрийг татсан гинэ. What the fuck? Stay in Энэ Stay in here and don't А энд үлд, тэгээд битгий дуу гарга гинэ. Я. Аа. Я. За, жоохон амьсгаа авъя ёо. Ста юу? Fuck. Саяны хайшаа тэгээд ээжийг нь жигнэсээ алчиж байгаа юм уу? Jeez. Оо! Юу энэ чи дөрөв хуруутай шүү дээ. Гшах. What the fuck? Хөө алгадаш. Юу? Аа? Энэ тэгээ юу гэсэн үг юм? Ээж нь түрүүнийх хойд ээж нь юм уу эсвэл юу юм бэ?